Нарийн ногооны үн дунджаар 1 кг тутам 22.2 хувиар өссөн байна. COVID-19 халдвар гарахаас өмнө Ирээнээс Улаанбаатар хүртэл тээвэр хийдэг жолооч нар сард дунджаар 4 удаа ногоо татдаг байжээ. Тодруулах юм бол ногоог 2.2-оос 2.8 сая, мах болон бусад хүнсний бүтээгдэхүүнийг 3-аас 3.2 сая төгрөгөөр тээвэрлдэг байсан. Харин одоо тээврийн тоо багасж, ачааны үн нэмэгдсэн хүнсний үнийн өсөлтөд нөлөөсөн гэж шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас тайлбарллаа. Одоо сая 3-р сарын 20-оос 4-р сарын 7-ны хооронд бол хятад ард улс руу машин нэвтрээгүй, за 7-оноос хойш цөөн тоогоор машин нэвтрүүлсэнтэй холбоотойгоор тээврийн хөлс нь 20-оос 30 сая төгрөг болж өссөн. Одоогийн нөхцөл байдал бол яг нэг Улаанбаатараас Ирээн хүртэлх тээвэр 4 шат дамжлагтай хийж байгаа. Импортын хүнсийг Улаанбаатар руу төмөр замаар тээвэрлэх, тээвэр хийж байгаа машины тоог нэмэгдүүлэх санал гаргаж улсын онцгой комиссд хургуулсан байна. Бараг галт тэргээр тээвэрлэх явцад 3-аас 4 удаа сэлгээ ачиж байгаагаас үүдэж эвдрэл их гарч байна гэж шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга мэдээлж байна. Үнийн хөрөгдлийн хувьд бол тээврийн хязгаарлалт хийгдснээр үн заавал хөрөгдөх үндслэл бол хуулиараа ч байхгүй. Зах зээлийнхаа зарчмаараа ч байхгүй шүү дээ. А үн хөрөгдөж чинь гэдэг бол тухайн бараа бүтээгдэхүүн тээвэрлж байгаа жолооч нар нэг аж ахуй нэгжтэй тохиолдох юм бол тохироод очиод бараа бүтээгдэхүүн авлагуу хаяад өөр үнэтэй хэлсэн бараа бүтээгдэхүүн ачиж орж иж байгаа маш олон тохиолдол бий. Маш олон тохиолдол бий. А 60,000-аас 70,000 юанаар тээвэрлдэг байсан бараа бүтээгдэхүүн бидний 3 сар 4 сарын хийсэн хяналт шалгалтын явцад бол 25,000-аас 35,000 юанаар тээвэрлсэн буюу 7 дахин өссөн, 6 дахин өссөн ийм процесс юм уу бий. Цар тахлаас шалтгаалж бүгд найрамдах хятад ард улс Монгол улсаас авто тээврийн хэрэгсэл нэвтрүүлэхгүй байх хязгаарлалт хийж эхэлсэн. Энэ байдлыг улс хоорондын ачаа тээвэр явуулдаг аж ахуй эрхлэгч хувь жолоочнор уруугаар ашиглаж импортын бараа бүтээгдэхүүний ачаа тээврийн үнийн хөөрөгдөл үүсгэсэн байх магадaltaй гэж шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас мэдээлсэн. Гарсан зөрчил бүрт хуулийн дагуу хариуцлага тооцсон гэж мэдээлсэн юм.